Эй, сэмбэцхан уу, саммитихан, та бүхэндэ шинжүүдийн гал халуунаа эрминдээг өргөн дэвшүүлж байна. За ингээд саммит компани 160 гаруй оролцогчдоос өнөөдөр хүсэл сонирхолтой хөтлөгдөн 20 гаруй ажилтан маань бүртгүүлсэн байгаа. Манай өнөөдрийн шүүгчдэр мөрөөдлийн театрын жүжигчин Монгол улсын соёлын түгэн ажилтан Алтан Шагаа, мөрөөдлийн театрын жүжигчин Монгол улсын соёлын түгэн ажилтан Эрхэн Баяр, мөрөөдлийн театрын залуу жүжигчин Баярмаа, Монгол улсын соёлын түгэн ажилтан Харан хамтлагийн бөмбөрчин Пүүж Ах нар маань шүүж байгаа. За ингээ та бүхэндээ шинжилгээний гал халуун баярын мэндийг хүргэе. Оролцогч 20 ажилчтай амжилт хүсэн арга дашил бэлгэлээ. Шинжилгээний мэндийг хүргэе. За тэгээ ямар ч оролцогчд маань өөрсдийнх нь тусгай өрөөндөө өөрсдийнхөө сэтгэл санааг болон гадуур одоо имижиндээ анхаарал тавин бэлтгэл хийж явах шиг байна. Happy New Year. За тэгэхээр миний гарч юу байна вэ гэхээр цурун дүш саммит айдол тэнцэн тэнцэн оролцогчд маань ийм одоо сайхан хуудастай гарч ирнэ. Саммит айдол суудтай гарч ирнэ. Тэнцээг нь одоо ойлох нь уу, одоо ямар эмоц гаргах нь уу, тэрийг бүгдөө тун удахгүй хамтаа сонирхох болно. За ингээд тэнцээ хэлэхэд бэлэн боллоо. Нийт оролцогчдоо амжилт хүсье. Шүүгч маань зөөлөн байгаарэ. Мэржлийн уулын хүн шүү. За амжилт хүсье залууч дуугш. Шинжилгээний саммит айдол. Тэр маск төс маск төс. За гадаа чуда амжилт хүсье. Ари сандар чинь байгаа юу гэхдээ яг нэг сандраг юм яг нэг сандраг юм буй юм яа нуу инэш дөлийн хэн гонгийг ивэж ойлгорой намайга энд юус ийм юм блэ 20-д оролцох шиг байгаа юм блэ 6 хүн тэнцэн гэсэн карт байгаа юм блэ 6 хүн тэнцэх юм блэ тий тэгээ тэр тэнцэн 6 хүн одоо танаа шинэ жилийн одоо энэ үзэж байгаа хүмүүст хүртэл болж тэр 6 хүн уран бүтээл өргөх юм блэ за амжилт хүсье хүсэе баярлалаа жигүртэйсэн бол дүүлэгсэ далавчтай бол нисгсэ за баярлаа Баяр хүргье. Хувцлалт их гоё байна. Их гоё шинэ жилийн настар орж ирсэн байна. Гэхдээ тэнцсэнгүү гэж бол хэлэхгүй. Маш сайхан сонирхолтой байлаа. Үзүүлбэрүүд надад их таалагдлаа. Болж байна. Ерөнхийдөө бол хоолны тембр идэвс их зүгээр байна. Чи тэгээ давц юм шиг шүдэл зуудуулаад ах юм. Тэгэхээр зөвлөгөө өгөхөд биш ч. Зуултаа ингэж дуулж байгаа юм шиг микрофоно бүр ойртуулж дууцсах ихтэй шүү за. Тэг хамгийн түрүүнд орж ирсэн бас ч сандрал байсан бах те. Жо хоолоо шичрэлттэй байлаа. За тэнцээ миний хувьд бол тэнцлээ. Наа тэг дараагийн шатнд бас хүчмдээ дуулахар бас өөр болох бах. Би гэхдээ дараагийн шатны хад уур сонгоцсон бахгүй юу? Дөөрийн дод болох заа. За за тэгээд сандрахгүй тэг амаа жоохон ангааж дуулаарай за. Амны хэрцэг бас чухал шүү дуу чухал. А 21-ний өдөр шээ саммит компани одоо шинэ жилийн өдөр шээ бүгдээ хамтдаа дахин уулзцгаа. Чамд амжилт хүсье. Баярлаа. Үнэн баярлаа. Шүдээ зууж дуулж ирэв. Ямаа амир. Шүдээ ерөөсөө шүү хүмүүс ингэдэг байхгүй. Шүдээ зууж дуулдаг хүмүүс ерөөсөө хүнтэй үнсэлж байгаа хүмүүс. Чи хүнтэй үнсэлж байгаа юм уу? Чам шүдээ ингэ заа. Чи тэгээд амир ингэ хараад амир даалцсан юм шиг. Дараагийн шаттай би одоо дөрөв шүдээ уулзсан. Билдсэн байгаа. Тэгээд дараагийн шатны хаалт уур сонгосон байхгүй юу? Дөрийн дод болчихлоо. Тэнцнийгээ дангцсан байсан маш. Тэгээд өөртөө ихтэй байж байгаа. За тийм ээ тийм ээ. За бас хүн өөртөө ихтэй гэсэн баяр үргэ. Мэдээж энэ бол тэнцсэн гэдэг таарлаа. Цэрэг рүү дэш баяр үргэ. Аа ад удаач хаа. За баяр үргэ. Амжилт хүсье. Эндээс айлын сонгомоор байна. Сахилахгүй бол сармагчин даруухан бол юм. Тэр морин хөлт юм. Морин хөлт. Энэ морин аа. Морин дуртай юм тийм. Монгол хүн бас. Тий өөртөө ч юм адилт юм бэ нөө. За баяр үргэ. За амжилт хүсье. Я сонно. За энэ үгүй. За хин билээ танилцаа. Өөр ийшээс авчих. Би хөчм тоглоно. Хөчм тоглох юм уу? Ямар хөчм бол?
төгөлдрөөр. Ваа, чин жил үдш төгөлдрөөр хамгийн гоё штэ тий. Төгөлдрөөр хийжээс тоглож гисэн. А баг ингээд байхдаа дуганд явж гисэн. За, номер үзүүлгээс өмнө одоо яг ингээд телевиз үзээс болж байгаа. Ажлын хамт бол мэсэг хөшөөлөж чи. Ажлынхандаа одоо утгуулгах жоо шинэ жилийн баримт мэндийг хүргэе. Тэгээд ажил амжилттай амжилт өндөр амжилт хүсье. Сонгогдох чиглэлийн хүмүүс бол ямар хүмүүс болох вэ? Эхнийх нь Монгол дараг хана гадаад аа. За, Монгол хүн чинь ямар юм сонгох вэ? Монгол нь эр гам болтой хавар. Аа, тийм сандар чинь үү? Баг зэрэг. Баг зэрэг сандар чинь үү? Энэ бас Монгол улс нэлээд том том тоглох хүмүүс байж штэ, тийм ээ. Өөр хөгж мөрөлдөж байгаа хүмүүс байгаа юу? Аа, байна. Тэр хүмүүс юу гэж хэлмээр байна? Яг их хата өрсөлдөж байх болно. Чисэ яаж нэг хаврыг тавсан те? Чи хаврыг гэсэн мэдэхгүй л орчихсон. Энэ нь бол яг натар биш, би сонсголоор оруулсан. Тэгээд хүүчин дуу чи ерөөсөө метроном темп гэдэг шиг те. Дан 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 дан. А чиний их найм дээр чи ерөөсөө тэр темп ерөөсөө алдагдаад тоххоо. Бужигнаал нөгөө зүүн гар чинь төрүүлж оролцсог хоцрол тийм сайн бэлтгэл хэрэгтэй байна да. Тэгвэл надад бас сонирхлоо санагдаа. Яг бол өнөөдөр энэ Summit компани тийм ээ. Айлт өнөөдөр бас нэг өрмөц нэг юм бас төрөлтрөөр тоглож ингэж орж ирнэ. Ийм үзүүлбэрээс сонирхлоо санагдчихээн. Тэгээд магадгүй хэрвээ чи одоо таван шүвчүүд дүнгээр хараагаа хоорондоо сайхан ярилцсажгаад хэрвээ тэнцэх юм бол тэр одоо 21-ний үлдэж байсан. Яагаад сонирхолтой үзүүлэлт болох байх гэж бодож байна. За тэгэхээр одоо чи бол шүүгчний бол дүн гараг байгаа юм байна. Тэгэхээр одоо гадаханд төвшөлтэй байх. Нөөцгүй. Ойлгосон уу? Тэнцэн ч биш, тэнцээгүй ч биш. Хүлээлт. За ямарсан оролцоод гараад гэсэн шүүгч нар дүнгээ гараг байгаа тий. За тэгээд сэтгэлч чи одоо яаж тайлбар хийх вэ? Энэ юу гэж байгаа? Билет дуусгалын зөвлөх гэж байгаа. Манай Summit компани хамт олон. Тэгээд өөрөө сонгож авах нь морь сонгох уу, сонгогч сонгох уу, аль нь сонгох уу? Энийг авъя. Энэ нэг үү? Энэ доо юу? Хургу. За ингэ юмс хурга авчих тий. За амжилт хүсье. Хүмүүстэй хэлхийг аваач. Маань тэр орчих юм биш. За энэ дүр юм шүү. Сайн сайхан юу байна? Ажилд ажиггүй юу? За Summit компанид ямар ажил хэлдэг вэ? Summit компани нэлтэн бодох шийдэг. Мөнгө яаж? Юу нэлтэн бодох шүү чи юу автор орсон юм шүү. Хийх ажилгүй байдсан машин таамарч байна. Бустайгаа дэлгэхэд үзүүлбэр бол нэлээд мэлцсэн үзүүлбэр ээ. Үзүүлбэрч сайнс мэлдэж чадаа болох. За, ямар төрлөөр оролцох чинь? Урн уурн гэсэн байхаа тий өөрөө тий. Яг уулна. За, ямар дуу болох чинь? Ноо баярагийн арс юм зүтгэж байгаа. За, зүт. Ар цармийн цэцгүүд нэхөө. Аа тий тий. За, сандар чинь сандар л хэрвэ. Амар сандар чинь. Асагсч найгаад байна уу даху Алаас нутгийн гадаад имижн дээр жоох анхаарал тавихгүй юм би андаа ингэхгүй андаа энд юу төмбөгөл энэ андаа юм болсон үү тий Хотын гэрийн цэцгүүд нэхөө хонгортож найгаад байна уу за ямар амиг хөдөлсөн байна гар маар битгий сандар за ийм сайх юм гоё залууч тийм үстэ олон нутгийн чамдаби хосгүй л тасаад байна уу дахоо жоохон үлээвэл унцхаар л байна да ер нь наанаас нэг жоохон пүүг үлээ хээ гэж явчихгаа юм энийг хөө энэ дэр нэг нэг хутганы ирмэгэн дээр тэгэл Хоол экстрэстэй тэгээд их тийм бал цал хамаагүй тийм нэг тиймэрхүү дуулаад байгаа юм санагдлаа. За нааш. Нааш өөт. Би чамаа ерөөсөд дуулахгүй. Наа цахан гол дагаад ингэж хэвчих үү за. Бөмбөр чи. Дуулаад хэрэггүй. Бөмбөр тоглоцгоо за. Яагаад баяр үргээ. Баяр үргээ. Дөнгөж сая Яг энэ торон мөчөө Summit компани амт хөгжмийн хамтлагийн бөмбөрч өнөөдөр тодорлоо. Амт хөгжмийн хамтлагийн бөмбөрч мөнх баяр. Театрт оролцож байгаа залуучуудаа нэг юм өгч байгаа. За шууд эндээс нэг оо найз охинд юм өгөх хүн сонгоод өгчлөө. Шууд
Мөнхтэн ажилхан ч юм уу? Дарга нэм үү? За за. Нэг юм их юм өгч байгаа юм байна те. Ямар ч ингээ бөмбөгч юм боллоо. Самид компани бол амьд хөгжмийн хамтлагтай болох гэж байгаа юм байна шинэ жилдээрээ. А тэгээ Самид компани амьд хөгжмийн хамтлагийн бөмбөгчнөө тодорсоо мөгөө та баяр хүргэе. За танилцъя. Мөнхтлэг, мөнх тулаг. Юу орж байгаа вэ? Доо доолт юм уу? А гитартай дуу дуулахгүй. А дуулт юм уу дөө гэл. Ямар дуу дуулах гэж байгаа вэ? Дурсамж. Яхад яа мэ хүн дөр чи яаж аж яа. Юу яа чи? Чи эхлээ тайм сайн бэлтжгаад сайн урт амьсгаа авчгаад тэгээ дахиад нэг эхлээд үзтээ. Зангаагаад зангаагаа уртлч. Аа зүгтээ. Аа нахаа сайн гэж байна. Бохоо цааш нь залгич. Оо бохтоо. Оо хийчихээ юмстэ. Хийчихээ. Эсвэл яаж сүрприз хийж байгаа юм ба. Хин сэтэй таа. Аа? Ямар маягтай яриа тийм. Үгүй тийм. Ийм яриад орохгүй. Аа тийм байвал даваа. Юу төлөвлөхэй? Яа чи ийм бай чи? Яа чи ийм бай чи? Айлгын энэ ойн руу олтын чи. Давай чараа. Одоо 2 дугаар одын дуулахгүйгээр та гитараа дараа шүү. Заа ёо. 3 и. За тэгээд ямшлисан. Чамаг гитар дуулуулъя шинжлэр. Тийм дуулаад бол тэрэггүй хаа гэж бодчих. Цалин гээ чи хаасан масна гэсэн юм биш үү? Танаа дарах чи. А тэгээд. За одоо чихэн төх бохоо аваад ажиллаж болно. Аа, хайчаа. Хойч чинь бохоор охоод ийм л үс юм шүү дээ үүж. Чихэндээ гээд орны толгой дээр тавиал тий. Мандатаа гээд. Чи одоо 2-3 хоног зайц одоо би зайцлна гээд. 20 доо усны дотор хийж унтаа л. Тийм л байсан шүү дээ наваар богч. За амжилтсэн самбай тамтлагийн нэг хөгжимч гитар хөгжмийн хөгжимч олдлоо. Чамд амжилт хүсье. Шинэ жилийн баяр юм төргий. Амар сандарт юм байна тий. Олон юм нэгж байгаа бол. Сандаггүй яг уу тий. А цнайсан ч маяг ойлгож байна уу? Би нэг тийст гэх юм. Найз чиний төлөө. Алин ах вэ? Сарагч аа гэдэг. Сарагч аа юм уу? Баяр тань нэр. Заасан юм байна. Хин бэлээ? Тулг. Тулг болно. Цаанашир. Ойлгой яриа тань. Самбай ажиллагаа дээр ямар санагдаж байна вэ? Ажлын хамт олон чи ямар байдаг вэ? Оо, маш сайхан. Бүгд ойр дотно маш эвтэй нартай гоё хамт олон. Ажил хийхгүй яагаад ингэж явж байгаа юм бэ? Ажлын хашиг амжуулж шээ. Амжуулаад хүсэл сонирхлоор оролцож байгаа юм. Самбай компанид ажилладаг харж үдэг эмгтээтэй бас сандж өгч хэлмээр байна. Маш их зүйлийг хийх болно аа. Арчагарай. За нэг хүмүүс байгаад юм байна те. Аа зөв. Нэгээс нэгэл тогтох байха. Чи одоороо ямар зүйл үзүүлэх вэ? Хөгжим тоглох. Хөгжим тоглох уу? Дуулахгүй юм уу? Энэ зэрэг тоглож болохгүй гэж хөгжим байна л та. За гараад ирэх чинь дуугтай юм шиг болсон. Амжилт хүсье залуу. Ваа бүүжээ хой энэ залууг чи хамтлагтаа авах юм уу гөөмө? Энэ бол аль шиг. Ууш. За гээд тэнцлээ тэр бас нэг харж явдаг юм хтэн бас хараад бол таны авиас билгий бол гайхшилсан байх гэж бодож байна. Тэгээ амжилт хүсье. 21-нд бол гайхалтай нэг амьд хөгжмийн хамтлагийн амуур хөгжмөр өнөөдөр чи тодорч ах шиг байна. Тэгээд баяр хүргэе амжилт хүсье. Цурун дүш. Дүш айдрын юу гэж байгаа юм уу? Айдрын юу гэсэн орчуулаад байна. Чи бодлолт ялтны мэж чи нэг хөчүүл шүү. Өө. Шүтэн.
биш гэдэг. За за баяр үгийн цалан. За. За нэг гол гол таахтай. Ил бүзлэх үү? Гүү зураг зур. Гонцаан гоосын цагаал хурц шавал нар надаа. Цэгэс хөмилэх нүрийн мандаа. Цэрэс цэрэс салих тавлаа. Садаа ярьж төсхөө байх нэ. Нутаг чамдаа. Чингүнэн чайтайгаа. Юу нэмэрхүү зургийн тал дээр бол жүжигчд бол нэг ялангуй айгүй сайн мэдрэмжтэй байдаг. Мөрөөдлөн театрын жүжигч Алтан Шага Эрхэн Баярах Баяр Манар маань чанга мөлий шүмжлэх бах та тий. Энэ багта манай шагаах чих зурдаг үзсэн шүү дээ. Яах нутаг минь та билээ даа билээ. Олон нотдын ном эргэл Ой, босоорой. Ой, сайн гэдэг үгэнд болохгүй байна. Юу вэ? Байгаль. Мод. Ямар байсан чи? Аа. Сонь мэдрэмж төрлөө ер нь тий, бүж ер нь сайн дуулаагүй ч гэсэн тий. Зүгэл гоё. Дуучин бол зургтай байхгүй авцалдаж өгч байна. Та шинэ жилийн үдэш байх ёстой нэг үзүүлбэр номерын нэг тэр шинэ жилийн баяр танай хамт олон бас шинэ жилээр тэмдэглэж байгаа шинэ жилийн дуу дуулаа те хамт олныгоо яаж төсөөлөх үү те чи тэгж бас нэг юм үзүүлбэр үзүүлэх хэрэгтэй байх болол гэж бодож байна. Яг дуугаа дуусгаж урагчсан дууссан байх ёстой шүү. А тэгээ шинэ жил дээр чамаа ингэсэн шүү дээ. Манай сая найруулагч нь гоё сайхан залуу зогсоож байгаа нэгээ зураг дуулаа те хайрлах болоод гэж хэлсэн юм гэсэн. Тэр сайхан залуу бие үүсгэх болов. Тэгэхээр тэр л үлдээжтэй. Тэгээд ямар ч одоо шүүхтэй шийдвэр ямар гарсан бэ гэхээр ийм гарсан байгаамаа. Баяр үргээ. Шинэ жилээрээ бас хамт олондоо сайхан сэтгэл зүйн сайхан. Юу та нэмэлт болох тийм ээ? Ийм үсч үзэж байгаа.